хөдөө аж ахуйн гол стратегийн бүс нутаг. Ер нь бол одоо энэ цар тахалт за түүнээс хойш болоод ер нь хүнсний хангамж одоо аюулгүй байдлын асуудлууд энэ дэлхийн одоо бүр том асуудал болж хувирсан. Тэгээ манай Монгол улсын хувьд ч гэсэн одоо шин тэжээлийн хувьд маш нарийн ногоонуудыг одоо тэмээ одоо тариалах нэг шаардлагатай. За дээрээс нь гэх юм бол бид нар одоо арай жаахан дэвшилтэт технологи тэмээ тэр нь өөрөө одоо өвлийн тэгэл ухаалаг руу шилжих одоо ийм цаг үед бол бас бид нар одоо яг ингээд амьдарч байна. Тэгээд яг ийм цаг үетэй бас ингээд давхцаад бас энэ хүлэмжийн аж ахуй одоо хийж байгаа нь ногооч үнэхээр хүлэмжийн аж ахуй эрхлэе гэдэг юм тийм ээ одоо баялаг бүтээгчдийн одоо орлогыг нэмэгдүүлэх ажлын байртай байлгах одоо хамгийн анхны одоо наацхийн хэрэгцээ боловч энэ бол маргааш бол бид нар экспортын зах зээл дээр ингээд хамтраад ингээд гарах ийм гол бааз суурийг бол ингээд бий болгож байгаа. Энэ агропаркийг хөгжүүлэх одоо тэр сонирхолтой байгаа улсуудад хурж ирээд та бас одоо энэ зүүн бүрэнд очиж сургалт завж байгаа юм шиг одоо сургалт зааж байна. Тэгээ нэг нэг одоо ч гэсэн зэрлэг ургамал ургадаг шүү дээ. Тэгэхээр зэрэг нэг эндээгүр одоо тавж ургаад байдаг. Тэгэхээр энэ хайв чиг юм болж өндөр хэвэл сайн мэдэг л та. Салих. Хавар салих. Хавар сая, хаврын салих юм шүү дээ. Энэ өндөр. За, өнөр бол гişний энэ санаачилж байгаа ажил бол маш хэрэгтэй. Даа ялангуяа манай багт бол бүр хэрэгцээтэй. Иргэд манд хамгийн ойрхон төсөл санаачилгыг санаачилж байгаад манай иргэд бол маш их баяртайгаар энийг хүлээж авч байгаа. Дээр нь манай баг дээр яг энэ хүлэмж нь баригдах чаад иргэд манд бүр өнөөдөр бүр талархаж энэ хүний бүр биднэрт хамгийн ойрхон төслийг санаачилж байгаад нь бүр хамгийн их баяртай байгаа улсууд иргэд байгаа шүү гэдгийг би бас онцлын хэлмээр байна. Биш үү? Засаг дарга. Сайн байна уу? Өөр сайн байна уу? Ана баруун араа одоо хүлэмжийн ээж хөө хамгийн томор эрхэлж байгаа ким захирал бид солонгос. Аа нөгөө алдартай ким гэсэн. Зүүн бүрэн сургалтанд одоо бид нар гэлсэн ингээд юу явах гэж байна. Одоо хашаа маань хийж байгаа болохоо. Хашаа захиалаад авчирсан зүүн бүрэнгийн хашаа шиг гэдэг юм хашаа. Болгондод байгаа янз бүрийн асуудлууд байна уу гэсэн чинь үндсэндээ хашаанаас өөр бол одоо асуудал хэрцээ байгаагүй. Хурдаг бол тэмж байгаа тийм ээ. Хурдаг энд байж байгаа. Тог утсан байгаа зү тийм ээ. Тог яг уу энд ингээд энэ хоршоо бас дэмжиж одоо тог хийлгэж байгаа. Жагсаа бас хурдагс дэмжиж өгсөн. Тэгээд эндээсээ ихний хэлжинд авч ий гэж байгаа. Тийм. Тэгээд хурдаг усныхаа асуудал шийдэгдэх чинь. Бас ингээд энд тэмдүүр их хэмжээгээр өвлөмж байраад бас юм авах хэрэггүй бол. Өөр харин тий одоо энэ хамгийн чухал манай Сөхбаатар сумын хүлэмжийн аж ахуй эрхлэгч байгаа хүмүүс маань. Сөхбаатар хотлох агр одоо хүлэмжийн аж ахуйн паркийг хөгжүүлэхэд бас хамгийн их одоо хөрөнгө оруулалт хийж 35 хүлэмжийг өнөөдөр авчирч за тэгээ ингээд яг бүх зөвлөлтийн услахны системтэйгээ 10 тооны 3 янгстай 5 сумд хэрэгжүүлж байгаа. Энэ 5 сумын нэг нь одоо Сөхбаатар сум болж байгаа. Тэгээ бас Сөхбаатар сумынхаа хүлэмжийн аж ахуй эрхлэх сонирхолтой туршлагатай ийм хүмүүсээ бид нар бас орон нутгийн зүгээс бүрдүүлсэн байгаа. За энэ одоо ажлыг бол өнөр олдор гэсэн бол одоо улсынхаа хэмжээнд маш том ажил болгож явж байгаа. За зүүн бүрэн сумд бол одоо бүрэн цогцоор нь хөрөмж ингээд бий болгоцсон. А одоо 5 сумд болохоор ерөнхийдөө шударга засмаар ярьж гин гэж би бодож байгаа. Өнөр олдор гэсэн. За энэ орон нутг өөрсдөө бас хичээгээд те энэ агро паркийг хөгжүүлэхэд тэр хашаа хороо гэрэлтүүлэг ус энийгээр нь газрын асуудлыг дэмжиж өгж байгаа орон нутгад нь дэмжлэг болёо. Энэ чинь шударга засмчтэй те. Тэгэхээр бид нар өөрсдийнх нь зүгээс хийх юм аа хийгээд хуралдаад те. Одоо ингээ хашаага захиалсан хашаатай болох байж байгаа. Тэгээ энэ башин битгэд бас энэ Сөхбаатар хотынхаа ард иргэдийн нэрийн өмнөөс өнөр өдөр гүшэндээ талрснаа илэрхийлээ. Тэгээд яг нэг үг гэж хэлэхэд бол зүүн бүрэнд ингээд хүмүүс чинь бас тэгдэм байна. Уу бид нар ч ингээд байнга ингээд юм задгай том толгой дээр ингээд ногоо тарьжсэн тий. Одоо яг ингээд хүлэмж рүү ингээд орсон. Нэг талаас ингээд аягүй баяртай болж, нөгөө талаас ингээд сүрдтэй юм байна. Энэ хүлэмжийн аж ахуй ч өөр аягүй одоо маш их технологи шаарддаг одоо ажил хийж байгаа. Тийм учраас бол энэ сургалтуудыг бол байнга ингээд автомжтай ингээд авч явах хэрэгтэй. А нөгөө төгөр мөнгөнд тос солонгос улсад хүний нөөцөө мэрэгшүүлэх экспортын зах зээл дээр бараг төлөхөөр гаргахад энэ брэнд бүтээгдэхүүн стандарт тий одоо энэ экспортын зах зээлийг яхад одоо нээхэд энэ хүмүүсийг бэлтгэх ажил бол маш чухал байж байгаа. Тэгэхээр энэ ажлын хүрээнд бол одоо ингээл энэ ажлууд ингээл явж байна. Тэгээд бүрэн гаргач гэсэн бас одоо талрсна илэрхийлье. Одоо энэ манайх чинь одоо сэлэнгчин та бүгд бүгдээр мэдчихэж байгаа 23 суурин газар байгаа. 23 суурин газар л одоо хэн төрүүлээд тэмээ одоо газрынх нь асуудлыг шийдэж өгнө. Тийшээгэл одоо тэ энэ ингээд тий агро паркийнхаа одоо хөгжлийн асуудлыг бас бид нар ярьж байгаа. Уулын бол одоо
яг бүсчлээ гэж байгаа боловч энэ нийтдээ сэлэнгчүүд маань бүгдээрээ одоо баялаг бүтээгчнэр учраас энэ хүлэмжтэй одоо харьцах за энэ хүлэмжийн яж хугаар дамжуулаад бидний хөдөлмөр хөдөлмөрийн үнд цэнийг тэнэ одоо экспортын зах зээл дээр гаргаж одоо сухатарсан маань бас ингэж одоо газрынхын асуудлыг шийдэж тээ хашаа олгийн тэгээд тэр хотог өдр шийднэ гэдэг бол бас л одоо том ажил шүү дээ тэ энэ ажлуудыг бол бас орон нутгаас бас ингэж дэмжлэг үзүүлээд ингээд та бүгд маань гэсэн урам зориг өгөөд одоо бол ерөөсө хизээл хизээ эхлүүлэл ингээд л дургац авах бэлэн байгаа юм шүү дээ манай яг ард иргэдэд маш их хэрэгтэй зүйл яг ажлын байр шууд ажлын байр бий болох боломж харагдаж байгаа учраас бид нар ч гэсэн маш их талархаж байгаа ундаг гэдэг чинь төмөр сайн төмөр байгаа учраас тийм байна тий. Одоо энэ солонгос улсын хамгийн сайн өвөлдрөөс нь харагдаж байгаа тий. 10 метр 1.5 зам.